Сайн байцгаана уу, дуун дуртай, дуулах дуртай үзэгчид ээ. Өнөөдрийн манай хамгийн хөгжилтэй, хамгийн сонирхолтой караокены өрөөнөөс мэндчилж байна. За, өнөөдрийн караокены өрөөнд мань бол дандаа үзэсгэлэнтэй цэцэгс хүрэлцэн ирсэн байгаа. Цэцэгстэйгээ хамтдаа дуулцгаая, хамтдаа хөгжилтэй байцгаая. Та бүхний гэр бүлийн гишүүн болгонд зориулсан TVS телевиз M караокены хамтын бүтээл Funny Karaoke Show эхэлж байна. Хүлээн авцгаана уу? Би өнөөдөр яг миний төрсөн өдөр болж байгаа юм шиг байна. Тийм, аягүй олон үзэсгэлэнтэй хүмүүстэй нүдний фокус тогтохгүй ингэж байж байна. За, та бүхэнд танилцуулъя. Мөрөөдлийн театрын жүжигчин, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Чулууны Баярмаа. Монгол театрын жүжигчин, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Нэргүүн Баярмаа. За, жүжигчин, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хүсэлбаатарын Баярмаа. За, тэгээ дээрэс нь ганц намуна. Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Энхбаярын Намуна. Наярмаа штэ. Аа. Наярмаа. Өнөөдөрт нь Наярмаа болсон байгаа шүү. Ингээд гурван баярмаа, нэг наярмаатай боллоо бид нар. За, манайхаа funny karaoke ер нь бол дүрмийг би яг шат шатныхаа дагуу танилцуулаад явна. Тун амархан. Манайхан бол ер нь хэр чөлөө цагаараа, тийм ээ, зурагтай үе, жүжигтэй үеэсээ чөлөө цагаараа хэр караокеддэг вэ? Найз нөхөд хамт олноороо. Ордоггүй гэж худлаа ярив даа. Караоке гэж юу юм? Караоке гэх нэг юм дэлгэцтэй нэг юм өрөө байдгүй юу? Тэгээ зөгжөө гэдээ дуудаад байдаг. За, би яг үнэнийг хэлэхэд бүгд караокеч доо. Тийм ээ. Тийм болохоор энэ удаагийн дугаар ямар ч асуудалгүй болно гэдэгт итгэлтэй. Тэгээ бүгд сайхан дуулна гэдэгт бас 100% итгэлтэй байгаа. За, манайхны сонгосон дуу бол Киви хамтлагийн хайр хайраа өөрөө олдог гэдэг дуу. Тийм ээ, Киви хамтлагийн. За, Киви хамтлаг бол гурвуулаа дуулдаг бол манайхан бол дөрвүүлээ дуулна. Киви 2. Киви 2 гэж одоо бүр өөр амттай жимс юу байдаг лээ манайхан. Нэг тийм жимсийн нэртэй хамтлаг болох байдаг лээ. Гоо жүрж. Аа. Гоо жүрж гоё юм шиг. За, гоо жүрж. За, тэр хамтлагийнхан за юу. За, манайхан эхний шатны дүрмийг танилцуулъя. Эхний шат бол тун амархан дуугаа сонгосон хэдүүлээ дуугаа нэг сонсоод үзнэ. Тэгээд мөр мөрөөр нь ээлжилж дуулах юм. Яг нэг нэг мөрөөр нь ээлжилж дуулна. За, тэгээд өнгө алдах эсвэл үг алдах юм бол дээрээс нь 2.5 кг-ын жинтэй энэ вар таваг толгоон дээр нь унана. Энэ бол шийтгэл. Эндээс бол би одоо уул гайгүй болоо гэсэн чинь бөхчүүд хүртэл толгоон дээр нь сүүлдээ манарч эхэлж байна гэж хэлээ. Тэгэхээр тийм харин баг нэлээ ийм нөгөө жүрж нар маань баг ингээ гарах вэ. За, амжилт хүсье. Хайр хайраа өөрөө олдог Киви хамтлаг. Эхлээд нэг дуугаа сонсоод үзье. Тэгээд манайхан туршаад хэн хэн аль мөрийг сонгож авч байна. Хуучин юм бай шүү. Байн байн байн. За, бүр тархины юм хаартанд байж байна. Мухарт байж байгаа тий. За, ер нь бол ямар ч асуудалгүй юм байна. Тийм үү? Шууд цаанаас шууд юм цаанаас орж ирээд байгаа шиг шүү дээ ингээд. Харин чи ирж чинь. Баг багаар. Memory card сэргэж штт. Дэлгэцээ харсан болохоор тий одоо бас магадгүй. Одоо болоод дэлгэцээ харахгүй. Одоо саяны яг чеклсэн юмнуудаа бүгдийг сайхан мартахгүй байхад л болно. За, эхний шат бол тун амархан мөр мөрөөр нь дуулна. Хоёрдугаар бадгийн дараагийн дахилтыг, сүүлийн дахилтыг бол хамтдаа манай дөрвөн бүсгүй маань дөрвөлээ хамт дуулна гэсэн үг. Эхний шат эхлэхэд бэлэн. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Ice Mark, ивент тэтгэгч Nescafe, хамтран зохион байгуулагч M Karaoke. Манай Karaoke нэвтрүүлгийн эхний шат эхэллээ. Амжилт хүсье. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч аз жаргалын ам Ice Mark. Яаж юм хаа? Бараг байна. Тэгэлгэт бараг босоогоор унтах нэ. Халууцад нь уу? Зарим нэг. Оо. Янз юм байна уу? Сэрүүд тал явж байна. Яг Антарктид дээр энэ хувцастайгаа очсон юм шиг цаа сэргээ явж байгаа үстэй. Баяа. Дахиад нойр нүрээд ирэхэд хэлээрэй за юу. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгчээр үндэсний ууган улирлагч Ice Mark ажиллаж байгаа. Тэр бид нарт юу л байна, зайрмаг байна гэсэн. Сэргий шүү, унтахгүй. Хайрлан хайрлан гэж хэлчихээ буруу юу? Шууд хоёрдугаар бадгийнхаа эхлэлийг авч байна. Хайртай залуу минь хаа. Тий. Чи та чи одоо. За баг зайр. Яарад байгаа юм байлгүй дээ. Одоо Түрүүндээ бүр хоёрдугаар бадгаа дуулчихлаа. Орой нөгөө жүжигтэйгээс ирлээ. Чи нийтэн маань бас зөгчиж. Тий, хамтаараа. Дөрвүүлэнгээ зогсож байгаа шүү. Нэг үхрийн эвэр доргивол мянган үхрийн эвэр доргино. За, сая бол цочроод гарчлаа ш. Ер нь нэг бол юм. Айгуу гоё тавирчлаа баярлалаа. За, хамгийн эхний мөр хайртай залуу. Аа за яана. Баярмаа чи. Аа хоёулаа харна. Сонсъё. Та хэдийг яаж хийж байгаа алдаалах бол энэ нэвтрүүлэг маань яг 10 минутын нэвтрүүлэг болох. Дахил. Яагаад хэтэрхий олон бэлдүүлчихэж байгаа байхгүй да сая. Та нар харин дуусгасан чинь аягүй сонин болчихлоо. Энэ нэвтрүүлэг нь яг 10 минутын нэвтрүүлэг болох гээд балараад байна. Уг нь жоохон алдаад энэ чинь удаан татаж матаад ингээ гэсэн чинь. Тийм, шаал дэмий анхнаас нь сонсголоо. За яг гэхдээ нэгдүгээр шатаа бол хоёр дахь оролдлогоор тийм ээ. Гурван удаа алдах ёстой боломжтой байдаг. Тэгээ хоёр дахь нэг алдсан, нэг удаагийн алдалтыг бол яг хаа эхний баадгаа солиод дуулцсанаас. Ямар ч амжилттай давлаа, баяр хүргэе. Бас гайхалтай дуулаа. Тийм болохоор одоо энгийнэ одоо нэгэд ингээд эхний шатаа амжилттай давчихсан юм чинь хэдүүлээ жоохон юм ярина. Тэгж би энэ метражаа явуулахгүй баларсан юм болно доо. <laughs> За тэгээд эхлээд Мөрөөдлийн театрын жүжигчин Баярмаагаас эхлэе. Сонин сайхан юу вэ? Мөрөөдлийн театраар юу вэ? Ойрдын уран бүтээл. За баярлалаа. Энэхүү нэвтрүүлгийг маань үзэж байгаа нийт үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд хамтдаа оролцож байгаа Гоо жүрж хамтлагийнхандаа бас өдрийн мэнд хүргэе. Thank you. За тэгэхээр Мөрөөдлийн театр маань 3 сарын 5-наас Самсаараа тэртех хоёр зүрх гээд драмын жүжигээ амжилттай сайхан нээсэн байгаа. Тэгээд өдөр болгон соёлын төв өргөөндөө тоглогдоод ийм жүжигийн ажилдаа явж байна да. За Самсарыг бол би бас өөрөө үзсэн. Самсарыг бас энэ чинь үзэж байгаа үзэгч нартай хандаж хэлэхэд бол маш гоё сайхан сонирхолтой, ер нь маш их юм ойлгохоор тийм жүжиг болсон, бүгдэнг нь бас уриалъя тийм ээ. Үзэгчтэйгээ хурж ирж үзээрэй. Соёлын төв өргөн дээр өдөр болгон тоглож байгаа 19 цагаас. За Монгол театрын жүжигчин Баярмаа эгчээр сонин сайхан юу байна? Манай сонин гэх юм бол өнгөрсөн жил бид нар нөгөө Клеопатра гэдэг тоглолт хийж байсан. Тэгээ энэ хавар дахиад тэр жүжигээ нэлээд хэдэн зүйл дээр бас шинэчлэл хийгээд дахин тоглох юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Удахгүй цаг хугацаанд тодорхой болох байхаа гэж бодож байна. Тэгээд тоглолтоо хийгээд тэ ажиллаа хийж явж байгаа бүх охидуудтай хамт орж байгаадаа баяртай байна. Ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. За тун удахгүй Клеопатра дахих гэж байгаа юм шүү манайхаа. Анхааруулж үзэж амжаагүй хүмүүст бол за манай жүжигчин намнаш Наярмаа эгчээр Наярмаа эгч. Баярлалаа. Миний хувьд одоо ер нь бас аягүй олон жил төлөвлөж исэн уран бүтээл, кино уран бүтээлдээ орчихсон явж байгаа, зураг авалтанд явж байгаа. Тэгээ удахгүй үзэгчтэй хүртэл болох байхаа. Аа, зурагтай явж байгаа юм биш тийм ээ. А тэгвэл тун завгүй шат дээр явж байгаа юм. Тий, ер нь бол дуусах болчихсон. За Боморучкагийн юу? Здравствуйте. За миний хувьд болохоор сая манай Хас урлан production тэгээ манайх сая Хүн нохой гээд кино аав маань хийсэн байгаа. Тэгээд IPTV-д орчихсон байгаа. Харин миний хувьд болохоор одоо шинэ киноны уран бүтээлтэй явж байгаа. Зураг авалт маань яг 24-нд эхлэх гээд тэгээд нэлээн гайгүй том төсөл рүү орчихсон явж байгаа. Тэгээд өөрөө энийг 2 жил шахуу одоо бэлдэж явсан. Тэгээд бас нэр мэрийг одоохондоо дурдаад яг уу тэгээд гарсныхан дараа бас хүмүүст маркетингаар хүрэх байхаа гэж бодож байна. За тэгвэл ямар ч лээсэн дөрвөн бүсгүй маань дөрвөлээ маш завгүй байгаа юм байна. Энэ их завгүй ажил хийж байгаагаар манай нэвтрүүлэгт хүрэлцэж ирсэн дөрөнд маш их тараал баярлалаа. Тэгээд дээрэс нь эхний шатанд авсанд нь баяр хүргэе. Ийм хурдан авчна гэж ерөөсөө мэдсэнгүй. Гивийн хамтлагч энэ дуугаа яг бүтэн санахгүй байгаа шүү одоо дуулахад. Гивийн чи яг нөгөө биднийг оюутан байх үед яг нөгөө жинхэнэ бүр хит болж исэн хамтлаг байхгүй тий. Тэр үед бас их караоке гэдэг байжээ. Одоо бас байсан. Тэр үеийн дурсамж сая танк гэдээ ороод ирсэн. Чинь дуучин гэдэг байгаа шүү. За тэгвэл одоо ингэж амархан давж байгаа юм чинь хоёрдугаар шатны дүрэм болвол та тэгээ сугалуулна, суудлын дугаарыг сугалуулна. Тэгээ суудлынхаа дугаарыг сугалсан дугаарынхаа дагуу солино. Тэгэхгүй л ер нь алдахгүй шинжтэй. Алдуулах талаар л бүх юмаа л хийх гээд байна би. Одоо тэр тавгаар л ганц нэг цохиод авбал болох гээд байхгүй юу? <laughs> За сугалаа надад манайхан бүгдээ эхнээс ахвал сугалаа явчихна. Тэгээ яг сугалсан суудлынхаа дугаарын дагуу. Саба. За. За хэд хэд гэсэн дугаар байна? 3. 3 3 бол одоо манай Нярмаа эгчтэй. Наярмаа эгчтэй байраа солих юм байна. Соль солиод. Нөгөө хоёр нэг суудлаа сонгоцсон юм уу? А нэг дээшээ юм байна. Дөрөв болоод цаашгаа сууна. А та яг суудлаа сонгоцсон юм уу? Аа. Хэлж байгаа цугадаа шүү. Одоо надад оногдох. Багаа хойш нь татахгүй гэж суудал дээр өвдлөө шүү. Амтлагаа шүү дээ. За ингээд суудлаа солиод авсан. Ямар ч асуудалгүй байх гэдэгт бол 100% итгэлтэй. Манайхан түрүүн бол ямар ч асуудалгүй. Ер нь бүгдээрээ л хувь хувьдаа дуугаа бүтэн мэдчих шиг байсан. Хоёрдугаар шат тун удахгүй эхлэх болно үзэгчид ээ. Та бүхний гэр бүлийн гишүүн болгонд зориулсан Funny Karaoke шоу нэвтрүүлэг хүрж байгаа. Ерөнхий хүндэтгэгч Ice Mark, хүндэтгэгч Nescafe, хамтран зохион байгуулагч M Karaoke. Тун удахгүй эргээд уулзцгаая. Ивент тэтгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Ёстой дуусчихсан эрч хүч буцаад ирэх шиг л боллоо шүү. Баярлалаа. Өө нэрээ манайхаа та ч гэсэн амсаад үзээрэй. Шинэ бүхний эхлэл Nescafe. За алдах нь уу одоо? Алддаг байгаа. Албаар Одоо эвгүй байхаа. Одоо ер нь эвгүй. За нэвтрүүлэг үргэлжилж байна. ТВС телевиз М Караоке хамтран уран бүтээл Funny Karaoke хоёр дугаар шат эхлэхэд бэлэн болсон. Хоёр дугаар шатанд манай оролцогч нар маань бүгдээрээ суудлаа солиод байраа сольсон байгаа. Тэгэхээр мөр солигдоно гэсэн үг. Бүгдэнд нь амжилт хүсье. Хоёр дугаар шатны хамгийн эхний оролдлого. Мөн адил 3 удаа алдах боломжтой. 3 удаа алдах юм бол шууд дараагийнхаа шат руу шилжинэ. Явсаа. Одоо дүрдээ орцсон явж ирсэн. За ёстой баярлалаа. Хэмэр сэрэгч. Нэрнгээсээ 2 кг юм байна. Яг л ах. Хоёрдугаар бол Бас Хамтлагаа хоош нь татчих байгаад уучлаарай. Гоё штэ, гоё штэ, гоё хөгжимтэй наргинтай гоё штэ. Ёстой би ч яс хавталцаад байж лээ. За энэ яг түрүүний яриатайгаа нийлээд 15 минут бас. За яаж хэн наадах вэ? Саяны юу байсан бэ? Тавилангаас гэж зөв үү? Мөр. Одоо хэлэхгүй шүү дээ. Маршруулаа. За. Мэдэхгүй. Нэгэнттэй л юм эхлэх шиг болсон даа. Нэгэнд бид хоёр суу. Ай ай. Хүчлэх хэрэггүй. Нэгэнд бид хоёр суухгүй юм чинь. Хамт яваад яах юм гэсэн болов уу? За азар гэдгээс азар хоёрдугаар шатны хамгийн эхний алдаа гарлаа. За нэг бол алдсан тийм ээ, ашгүй. За энэ чинь бас нэг 5 минутын дуу муугаас жоох удаан тавина. Ингээ явж илээ минут. Хэрвээ үзэгчтэй энэ нэвтрүүлэг маш хурдан дуусчих юм бол хэтэрхий мундаг хүмүүс нэг дор оруулсан нэг буруу боллоо. Баярлалаа та бүхэндээ. Тэгэхдээ бас юм гоё дуулж байгаа үзэсгэлэнтэй бүсгүйчүүдийг харах манайханд бол гоё байгаа гэдэгт бол итгэлтэй байна тийм ээ. Заавал алдах ёсгүй. Энэ бас нэг юм cover night шиг юм болж ш хэдүүлээ чинь. Тийм тийм. Яана яана хичээгээрээ. Зүгээр. За хоёр дахь оролдлого, хоёр дахь шатны хоёр дахь оролдлого. Юу илээ мартчихлаа. Яна мартсан байж байгаа. Юу вэ? За за. Хайртай залуу минь хаана байгааг би мэдэхгүй. Харин түүнийгээ би хайхгүй ч хүлээгээд суухгүй. Хувь тавилангаас бид хоёрыг учруул гэж гуйхгүй. Хүний сэтгэл гараа өрөөлдгийг би мэднэ. Тэнгэр хайр нисдэг бол үсэрч аваад нисмээр байна. Тэнгист хайр хөвдөг бол сэлээд би авахсан. Хайр ухаанаар ирдэг зүрхэнд хол байдаг. Хайр зүрхэнд байдаг ч ер бусаар буцдаг. Хайрлан хайрлан гэж хэлчихээд хаяад явах нь сонин. Хуурч мэхлэхгүй гэж хэлчихээд буцдаг санаа. Нийгэмд хайр байхгүй бол хөөжлөх хэрэггүй. Хайр хайраа хороолдоо. Тэнгэрт хайр нисдэг бол үсэрч аваад нисмээр байна. Тэнгист хайр хөвдөг бол сэлээд би авсан. Хайр хугацаанаар ирдэг ч сэтгэл хол байдаг. Хайр зүрхэнд байдаг ч ер бусаар буцаа. Үсэрч аваад Тэнгэрт хайр нисдэг бол сэлээд аваад, сэлээд аваад, сэлээд аваад. Нисдэг бол үсэрч аваад. Тэнгэрт хайр нисдэг бол үсэрч аваад нисмээр байна. Тэнгист хайр хөвдөг бол сэлээд би авсан. Зүрхэнд байдаг ч сэтгэл хол байдаг. Хайр зүрхэнд байдаг ч ер бусаар буцдаг. За түрүү уухгүй шүү. За дууслаа. Нэг л алддаг хүмүүс юм бэ. Нэг алдаад тэгээд болоо. За ямар тест. Гэхдээ гоё. Хэцүү дуу өгөөч тий. Хэцүү дуу. Шалгаад үзэж болно гэж. Таг хөндлөө өөр хэл устай. За тэгэхээр бас дуулнаа. Өөр хэл устай дуу өгсөж дуулна. Энэ өөрөө бол аюултай юм. За хоёрдугаар шат бас тун амжилттай. Баяр хүргэе. Нэг л удаа алдлаа. Та хэдийг бол дуулуулаад дөрөв ингэдэг байж шат болгонд өөр өөр дуу өгчдөг байж. Хип хоп хип хоп дуу өгöd. За би гэхдээ заавал алдуулна. За. Заавал алдуулна. Заавал алдуулахын тулд бас 3 дугаар шат руу шилжинэ. 3 дугаар шатанд би дууны үг болгон мөр болгоноос нэг нэг үг хасна. Oh my. За, тэрийг хассан үгийг хасаж дуулна гэсэн үг. Хэлэхгүй явчих юм байна тий. Тий. Би одоо хасах үгнүүдийг хэлнэ, манайхан цээжлээд авах хэрэгтэй. Цээжлэх юм уу? Тий. За, хамгийн эхний мөр хайртай залуу минь хаана байгааг би мэдэхгүй гэдгийн залуу гэдэг үг хасагдсан. Хайртай. Залуу. Харин түүнийгээ би хайхгүй, хүлээгээд суухгүй гэдэг мөрний хүлээгээд гэдэг үг хасагдсан. Хувь тавилангаас бид хоёрыг учруул гэж гуйхгүй гэдгийн тавилангаас гэдэг үг хасагдсан. За, хүний сэтгэл хайраа өөрөө олдгийг би мэднэ гэдэг мөрний хайраа гэдэг үг хасагдсан. Хүний сэтгэл. За, дахилт явлаа. Дахилт тэнгэрт хайр нисдэг бол үсэрч яваад нисмээр байна гэдгийн тэнгэрт. Байж байгаа аль үгнэ гэсэн. Таны мөрний юу? Мартаанаас. Хүний сэтгэлд хайраа өөрөө олдгийг би мэднэгийн хайраа. Хайраа. Би мэднэг нь гинэ. Зүгээр эндээс цааш жахад мартчихж байгаа. За, одоо яг энэ чи дахиад эргээд очиж шүү. За, тэнгэрт хайр нисдэг бол үсэрч яваад нисмээр байна тэнгэрт хасагдсан. Тэнгэрт. Тэнгист хайр хөвдөг бол сэлээд би авахсны сэлээд хасагдсан. За. Хайр ухаанаар ирдэг ч сэтгэлд хол байдаг гэдгийн ирдэг ч хасагдсан. Юу гэнэ? Ирдэг ч хайр ухаанаар ирдэг ч сэтгэлд хол байдгийн ирдэг ч хасагдсан. Ирэхгүй шууд хол байна л гэсэн үг. Хайр зүрхэнд байдаг ч ер бусаар буцдгийн зүрхэнд. Зүрхэнд. За. Зүрхэнд хасагдсан. За. Хайр зүрх яа. Хоёрдугаар одоо хэллээ. Хайрлан хайрлан гэж хэлчихэд хаяад явдаг нь сонин гэдэг мөрний хоёрт хайрлан, хоёрт хайрлан хасагдсан. За. За, хуурч мэхлэхгүй гэж хэлчихэд буцдаг нь сонин гэдгийн мэхлэхгүй хасагдсан. Нэгэнт хайр байхгүй бол хүчлэх хэрэггүйгийн хүчлэх хасагдсан. За, тэгээд бусд нь яг тэр чигтээ хэвээрээ. За, окей. Easy. Хүчлэх миний төгсгөлийн мөр гэж хэлсэн. Харин тэндээс хасагдаагүй. Тэнд мөр алга хүчлэх хэрэг энийг хасчихгүй шууд. Хайр хайраа өөрөө олдог гэдгийн хайр хайраа өөрөө олдог. Ингээд хайр хайраа би өөр явчих юм аа. За. За, цээжилсэн үү манайхан? Мэдэхгүй бодуулахгүй шууд тавина. Би минийх уул те. Уул нь хасагдсан. Уул нас. Нэг чи юу лээ? Цэнхэр тэнгэр чи хасагдсан. Аа. Тэг тавилан хүчлэх. Чиний хялгантын уул гэдэг үг чи хассан. Хялгант нь уу те? Одоо ярьсаар байгаад бүгд мартаа. За, хурдан эхлүүлээрэй. За, 3 дугаар шатыг ирэхэд бэлэн болсон. 3 дугаар шатнаас ашгүй нэг ганц нэг алдах байхаа. Амжилт хүсье. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч гэртээ караокедын М караоке. Та гэр бүлээрээ караокед хөгжилтэй цаг мөчүүдээ хуваалцсан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг. Мөн аялал зугаалга, ер нь аль ч нөхцөлд ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караоке төхөөрөмж. Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом цэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. Мөн M Music application-ыг гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. Ийм л болно шүү. Улалала. Тэнгэрээс сарзал руу улалала. Би угаасаа мартсан шүү. Ямар зэвүүн байна, тэр тусам наадахгүй шүү. Алдахгүй дуулж үзүүлье гэж. Мөн биш юм уу? Мөн шүү дээ. Залуу гэсэн шүү дээ. Залуу гэдэг нь хасагдсан шүү дээ. Аа. Миний нь орох юм уу? Аа, за. Мин за. Мин шүү. Аа, за. Миний Айгу үлдээх. нарийн явж шүү манай. Харин тийм байна. Алдахгүй болох Мин. Одоо ер нь албаар Сонин минь вэ? Айгу нялхар үзэж байна. Нэвтрүүлгийн баг тэр аяараа шүүшхэд. Нөхцөл гэж. Мин чинь гэхдээ үг биш шүү дээ. Мин улс гэвэл үг. Аа тий. Яг монгол хэлний ёс зүй дээр. За ашгүй ёо. За тэс нэг алдаад байгаа. Бүгдээрээ анхааралтай байгаарай. Нэг л алдах юм бол үсэг алдах юм бол зохино шүү дээ. Багаараа бүр харчихсан байж шүү манай. Тийм байна. Хайртай. Өөр юм бол өөр юм. Минь хаан. Тийм байна. Өөр юм бол. Их зэвүүн минь байна. За. За хоёр дахь хуралдаан. Гоё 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 ёстой гоё шүү. За бигээ алдсан уу? Бигээ орсонгүй. Бигээ Бигээ хашилчлаа. Тэр бигээ орсонгүй гэдгийг өөрөө мэдсэн. Яг мэдсэн бүр. Бамаагийн хувьд бол өөрийнхөө мөрийг яаж тавгнаас болтох гэх. Алдчих шүү. За ашгүй. За хоёр дахь алдлыг хийсэн. Ээг ялаа ялаа ялаа. Зохиолны дараа. Зулаа цагаан алтай байж. Алтай том богж тий. Юу үргэлж хамттай байл. Одоо сайхан өөрийн бодцоо тавгныхаа талаар бод. Тэгж идэл өгнүүдээ сайхан. Ер нь хэр өвдөж байна? Ер нь аль А ер нь час хийж шүү. Бас чочоотой л байна. Одоо ер нь нэг жоохон зовиуртой энэ дээрээс нэг юм зохих гээд байгаа юм шиг санагдаад. Аргагүй. Бүгчүүд чи одоо болио гэсэн байж байсан шүү дээ бүр. Төрөө толгой гаван гаван гэдэг нь зүгээр. Үнийг л бодоод байна тий. Үнийг л харагдаа. Йоо. Шуурхай мэдээ дөрвөн жүжигчин бүсгүй дөрвөлээ зэрэг тархи нүдэлжээ. Хоёр дахь алдалтээс одоо нэг боломж байгаа. Хорох жоохон эвгүй байх шүү. За. За. Сүүлийн боломж уу? Сүүлийн боломж. За хичээ шүү манайхаа. Жүжигчнүүд ээ. Та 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 гэсэн юм бүр зүүдэнд ор. Одоо шүү. Та нар дагаа. За та нар дагаа. Өөр юм байна. Яг энэ хэсэг дээр өөрөө шоолол аймар дундуур нэг тийм аймар дуулдаг юм шиг нэг хаа аймар хийгээл тэгэл тэрэндээ өөрөө шоолол энд ганцаараа энийгээл. За тэгэхээр тэнд аймар зайл хэрэгэлсэн. Зүрхэнд гэдгээ ингэж Тэр Үйлдэл хийж болохгүй гэж хэлээгүй. Одоо алдуулахын тулд яамарын тонгоргож дуул гэдэг юм уу? Хойноос нь Өшөө хэцүү юм байна уу? Өөр юм байна уу гэдэг. Ингээл болоо юу гэж. Миний хэзээ ч мартахааргүй болсон сая. Мин. Тийм мин. Үгийг насан туршдаа тий. За үзэгчдээ яалаа ер нь их богинохон нэвтрүүлэг боллоо. Гэхдээ яг та бүхэн ойлгож байгаа хөгжилтэй сайхан байсан гэж итгэлтэй байна. Ямар ч гэсэн чихээ чимээ лалаа нүдий чимээ лалаа. Айгуу тийм дургу. Өөрөө нэг тийм дүр би одоо сүүлээс нааш тонгоргож дуул гэх нь холгүй юм болоо. Гэхдээ ямар ч асуудалгүй хэтэрхий төгсөрсөн хүмүүсийг нэг дор оруулчлаа. Дунд нь бас нэг эвгүй хүн оруулдаг байж тэр нь ядаж алдаад явж явах юм болоо гэж бодсон чинь. За ярьж гурван шатаа гурвуулыг нь маш амжилттай давсан бүгдэнд нь баяр хүргэе. Баярлалаа. Баярлалаа. За тэгээ манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Ice Mark, ивээн тэтгэгчээр Nescafe хамтран зохион байгуулж байгаа M Karaoke TV сэтгэлээс хамтран зохион байгуулж байгаа. Хэрвээ та бүхэн гэртээ яг манай дөрвөн бүсгүй шиг гоё дуулаад бие биендээ найз нөхдөөрөө хамаатан саданараа ах дүүсээрээ хөгжилдье гэх юм бол Univision-ы app болон тоглоом зэснээс караокегаа идэвхжүүлээд гэртээ караокед сайхан хөгжилтэй байж болно шүү. Бие биен дээрээ таваг унагаасан ч болно. Гэхдээ яг ийм шаазан таваг унагавал аюул та. Тэрийг бол анхааруулж хэлье. За тэгээд ийм хүсэлт байна. Та нар маань одоо ямар ч дээрээсээ таваг нурна гэсэн аюулгүй, ээлжил дуулна гэсэн аюулгүй үзэгчдэдээ болон манай нэвтрүүлгийн багийнханд ер нь миний хувийн юм яваад байгаа юм аа. Тийм, хувийн гуйлт байгаад байгаа юм аа. Бүгдээрээ хамтдаа энэ дуугаа маш гоёор дуулъя. Яг караоке дуулдаг шигээрээ. Яг балархгүй. Дөрөвтэй цуг дуулах. Тэгээд дөрвөлээ яг гараад яг энийг явах уу? Тийм, яг өөрсдөө яг караокед гуцгаар алах нь аа. Өөрсдөө юм уу те? Хөдөлгөөний эцгийг бүгдээрээ. Аа за энэ. Одоо шүү. Одоо. Тэнгэр Гоож үрж. Гоож үржээ мартчихлаа штэ. Ингээ та бүхэндээ Гоож үрж хамтлаг нэгдсэнийг албан ёсоор мэдэгдье. Манай Гоож үрж хамтлагийнхныг үйл ажиллагаан дээр дуулуулахар бол над руу холбоо бариарай. Би менежер нь. Анхны бие даасан тоглолт өстой. 6 сарын 20 төв цэнгэлдэх хүрээлэн. За. Ямар. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. Та гэр бүлээрээ караокед хөгжилтэй цаг мөчүүдэд хуваалцсан дуулаад л азтан болж арлын Япон орн руу хосоор аялах эрхийн бичиг. Мөн аялал зугаалга, ер нь аль ч нөхцөлд ашиглах боломжтой өөр дээрээ дэлгэцтэй караокед өгөхөрөмж Playtime-ийн хос тасалбар хожих боломжтой гэвэл ямар вэ? Та Univision дэх app болон тоглоом цэснээс M Karaoke-г идэвхжүүлээд Монгол болон гадаадын бүх цаг үеийн шилдэг дуунуудыг хязгааргүй дуулах боломжтой. Мөн M Music application-ыг гар утсан дээрээ татаад дуу хайх, тоглуулах, мөн удирдлага болгон ашиглах боломжтой. Ийм л болно шүү. Тэнгэрээс сарзал руу улаала. Нэг хамтлаг ер нь босч уу? Тэглээ. Босчлаа тийм. Ер нь сүүл рүүгээ бүр сайжраад эхэлж шүү. Сүүл рүүгээ бүр гашаад. Өрнөд эхэлж шүү. Ер нь ирээдүй харагдчихлаа. Хэн хэн ямар чимэг хийдгээ шууд мэдээ зэдээ шууд тэрэн дээрээ зогсож могссон байх. Ижилхэн нэртэй байхын одоо давуу тал ижил мэргэжилтэй ижилхэн нэртэй. Энэ гэхдээ аймар гоё онцгой тохиолдол тий. Би л хоёр эгчтэйгээ ингээд нэг нэртэй байгаад бүр аймар баярлаж. Яагаад ч юм нөгөө нэг ижилхэн нэртэй болохоор яагаад ч юм ингээд нөгөө нэг яг ижилхэн нэртэй хүмүүсийг яг юу хийж гин, юу хийж байгаа бол яаж байгаа бол одоо ямар уран бүтээлтэй байгаа бол ямар гоё гэдгийг ингээд нэг юм цаанаасаа л нэг одоо миний өөрийн краш гэх юм ааш нэг тгий санагдаад идэв шүү дээ тийм. Би бол хоёр Баярмаа эгчтэй бүр аймар мундаг гэж боддог. Тийм, тэгээ зүгээр сэтгэлийнхаа энэ дашрамд автлаа. <laughs> Бас намуунатайгаа нэг нэвтрүүлгэнд орж байгаад аймар баяртай байна. Наярмаа. <laughs> Одоо с эхэлж нэрээ өөрчилсөн. Наярмаа болсон шүү. Тийм. Баярмаа гэдэг нэр чинь өөрөө аягүй гоё нэр те. Би энийг тайлбарлах бас дуртай байдیں۔ Баяр гэдэг үг чинь угаасаа л баяр баясгалан аз жаргал гэсэн үг. Маа гэдэг нь нөгөө төвдөр эх гэсэн үг байдаг байхгүй юу? Тэр бид нар угаасаа ээж хүн, эх хүн, эмэгтэй хүн тэгээд баяр баясгалантай тийм сайхан нэр болохоор нэрэндээ бас дуртай. Тэгээд мэдээж ийм гоё гоо үзэсгэлэнтэй бүсгүйчүүдэд энэ нэр хайрлагдсан болов уу бас? Би бас тэр бодож байсан гурван Баярмаатай хамт гэнгүүт бас нөгөө бүжин Баярмаа маань байгаа шүү дээ. Байсан бол даанч Монголд байхгүй л дээ. Байсан бол дөрвөн Баярмаа орсон бол бүр тасархай байх байсан байх та гэж бодсон. Тэгээ би Наярмаа болоод ороод ирж байгаа. Тэгээ баярлалаа хамт байсан. Гэхдээ ямар ч асуудалгүй шууд Наярмаа болоод хувирч шүү дээ. Ямар асуудал баг. Тийм. Ямар амархан юм бэ? Нэр ямар амархан юм бэ? Ийм л байсан. Тийм. За нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан, маш их ажлынхаа хажуугаар хүлээж авч гайхалтай сайхан дуулж өгсөн. Дуулж ерөөсөө алдаагүй зүгээр дуулж өгсөн та нартаа баярлалаа. Жоохон дурамчинд за баярлалаа та нартаа дуулж өгсөн. Энэ бол гэхдээ манай нэвтрүүлгийн ер нь бүх дугааруудаас хамгийн дээд рекорд болох байхаа. Нэг л удаа алдсан тийм ээ, бүх шатад. Нэгдүгээр шатанд нэг л удаа алдсан, хоёрдугаар шатанд нэг л удаа алдсан, гуравт нэг л удаа алдсан. Ерөөсөө нэг нэг алдаад бүх шатаад авсан гэсэн үг. Бүгдэнд нь маш их баярлалаа. А энэ бол шагнал. За баярлалаа. Тэгэхгүй бол бултаад байна. Дуулчхаад бол. За маш их баярлалаа. Мэдээж нэвтрүүлэгтээ хүрэлцэж ирсэн эрхэм зочиддоо гарын бэлгээ, оюун тэтгэгч нарын гарын бэлгээ гардуулъя. Ice Mark. За маш их баярлалаа. Thank you. Баярлалаа. Баярлалаа. Аз жаргалын амт Ice Mark. Яа. Дуугаа ч маш сайн дуулж байна, ивээн тэтгэгч нарын маань рекламыг ч маш сайн хийж байна. Өрөөтэй юутай хэвтэй. За нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Nescafe. Их ажлынхаа хажуугаар Хонгор минь чи нэг Кофе уугаад сэргэж байгаарай. Реклам явдсан шүү Nescafe дээр. Яа. Хонгор минь чи нэг мартаагүй. Баярлалаа. За баярлалаа. Баярлалаа. Бэлэг дуусаагүй. Дахиад дуулах үү хэдүүлээ. Ивээн тэтгэгч нартаа зориулаад. Хамтран зохион байгуулагч М Караоке. Хэдүүлээ алдах байж дээ. Алдсан бол бүр зөндөө 6 бэлэг байсан. За. Ямар funny. Баярлалаа. За Баярлалаа. Univision тий? Баярлалаа. Баярлалаа. Тогтоон гол ТВ телевиз болон М Караокегийн хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар амжилттай сайхан хүрлээ. Үзэгч та бүхэн таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Тэгээд та бүхнийхээ ирсэн зочдынхаа урлаг, уран сайхан гоо үзэсгэлэн амьдралын бүх юмд наз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. Яг өнөөдөр шиг миний төрөлтөө өдрүүд амьдралынхын цаг минут болгон тохиолдох болтугай. Үзэгчдээ дараагийнхаа дугаараар эргээд уулзацгаая. Айл гэрийн хаалга болгоны цаана үргэлж дуу хөгжим эгшиглэж явах болтугай. Баяртай. Баярлалаа. Баярлалаа. Англи. Танд M Karaoke аппликейшнийг танилцуулъя. Таны төхөөрөмж Android TV бол M Music аппликейшнаар дамжуулан M Karaoke-г удирдах боломжтой. Харин таны төхөөрөмж Android Box бол гар утсаараа биш, удирдлагаараа удирдаарай. Та дуу хайх хэсэг рүү хандан бүх жанрын Монгол болон гадаад дуунуудаас сонголтоо хийн дуулаарай. Яг одоо.